Манай үйлдвэр цагт 180 куб бетон зурмаг үйлдвэрлэх хүчин чадалтай зурмагийн 20 машинтай энэ Монголын нөхцөл бий даасан өндөр хүчин чадал өгөх үйлдвэр тооцогдох үзүүлэлтүүд юм. Маш өндөр чанарын бетоныг гаргаж авч байна. Хөрсний нэвчлэлт үүсэхгүй улсан дээр барих зориултын технологиг мөн нэвтрүүлээд байна. Мөн лабораторийн шинжилгээ үнэлгээг зэрэг хийж байна. Бетон зурмагаас шоу хэлбэрийн дээж авч түүнийг бэхжүүлэн шахсны дараа даацын туршилтыг хийдэг. Хэдийн хэмжээний даац авч байгааг тогтоож тухайн бетон маркийн стандартаа хүрч байгаа эсхийг баталгаажуулдаг. Манай үйлдвэр нь Америк нэгдсэн улсын бетон зурмагийн корпорацийн аттестачлалд орсон. Active Garden Residence төсөл маань маш шинэлэг түвшний бүрэн дутгамал олон улсын шаардлагыг хангах барилга бөгөөд бид энэ төсөл дээр чанартай бүтээгдэхүүн нийлүүлж хамтарч ажиллаж байгаадаа маш их баяртай байна.